нэгэн бол цомгоо гаргасан. А бас 2 дугаар сарын 14-нд уламжлал болсон тоглолт хийдэг болсоор одоо өнөөдөр энэ жил ч гэсэн 2 сарын 14-нд нэрээ энэ дашрам тулах тоглолт хийх гэж байна. Энэ утгаараа чиний уран бүтээлийн сан их арим болсон байна. Тэгэхээр тэнүүн дуугаа хийхдээ хинт зориулж хийдэг. Эхний цомгийн дуунууд ч юм уу. Тэд нар бол бүгд ээ манай ах нөгөө хүмүүс ингээ хийдэг болохоор тэгэл ерөнхийдөө бол Аз мэддэг гэсэн хараг. Аз мэддэг бишээ. Ингээл ах ингээл хийгээл ямар байна гэхэл тэгэл надад таалагдах юм бол барыг хийчихдэг. Зарим нь барыг таалагдсан таалагдаагүй чи энийг дуулах ч гэдэг юм. Эсвэл өөрөө дуулах гэжсэн хаолоо хөрөхгүй наваа дуулалцсан ч юм уу те. Тэгэл ингээл нэг юм яг тийм нэг нэг оо маркетингийн бодлого ч юм уу те. Тийм бол ямар ч байхгүй гаргачихсан. Одоо болохоор зүгээр би яг тиймэрхүү юм удаа өөрөө хариуцаж байгаа. Тэгээд ерөөдөө залуусын чиг хадлага юу нь туртай байна. Юуг сонирхож чинь гэдэг юм те. Тэр мэрийг бас жоон бодолцож үзэж байгаа. Миний хийж байгаа одоо өөр таалагдахгүй бол хүн таалагдахгүй гэж боддог. Ерөн зохиосон дануудаа зөвөр найзууд найзуудтай сонсолтгалтай тэгэл гоёлаа ингэдэг шүү. Найзууд болохоор тэгтээ юм уу? Скайл гоё юм уу? Мэдээж өөрийнхөө үзэл бодлыг дондаа илэрхийлэх хэрэгтэй. Ямар нэгэн songwriter дуу бичгч бол би яг хинд ямар мессеж өгөх гэж энэ дуу хийж байгаа гэдэг дээрээсээ л амжилт талах ба. Тэр хүний бодож байгаа юм. Эсвэл би зүгээр нэг зүгээр л юм гоё дуу би өөртөө зориулж хийж байгаа ч. Тэмчтэй байж болно. Эсвэл яг нэг юм асуудал ч юм уу эсвэл яг юм хүнд зориулагтаад энэ хүн яг ингэсэн хүн минийг сонсоод амар сайн ойлгон ч юм уу. Тэмтэл дээр бас өөрөөр хэлбэл би тэгээд олон гоё дуугаар шүү ингэ тасраахгүй айллах явах их амар хичээж байгаа. Гэгэнлэг зүйлийг дуулах юмсан. Хүмүүсийн зүрх сэтгэлд байдаг хамгийн тод гэрэл игээтэй чанаруудыг би гаргаж тоолох авсан л гэж бодож байгаа. Чи ер нь яг ямар дуучин бай баярц инглээ. Өөрийгөө юу гэж боддог вэ? Шинэлэг дуучин гэж би өөрийгөө хэлмээр байна. Ялангуяа яод урлагаар манай монголчууд намайг сайн мэднэ. Яод гэдэг бол монгол рок pop урлаг тул чин урсгал. А тэр бүгдийг ер нь бодоод үзвэл шинэлэг нь арай илүү байх болоо. Надаас илүү дуучид байгаа. Надаас дутуу дуучид байгаа. Гэхдээ би тэр илүү дуучдыг гүйцэхийн тулд бүгдийг хийж чадахгүй юм. Дучаан гэж өөрийгөө хатдаг юм чинь. Би бас мэр тэрний тийм дуудо хийжсэн. Тийм яг зацчихсэн ч байгаа цагаа уучдаа. Тэг зэн дэглэж.